not a stranger to the dark. Hide away, they say, 'cause we don't want your broken parts. I've learned to be ashamed of all my scars. Run away, they say, no one will love you as you are. But I won't let them break me down to dust. I know that there's a place for us, for we are glorious. This is me. Look out, 'cause here I come. Гой өөртөө их ихтэй гой үзэж шээ. Дүүр. Гайха зочоод сүултээ. Жохон нот мот өнөртүүлчүүл тэлдэхгүй хөөе. Absolutely тэнцлээ. Дөрөв тэнцлээ. Баяр хүргэе. Браво! Энэ чинь шоу ба штий, тий. Энэ чинь шоу штий. Томоо энэ чинь шоу штий. Монголчууд. When the sharpest words wanna cut me down. I'm gonna send a flood, gonna drown a man. This is brave, this is bruised, this is who I'm meant to be. Хүчтэй байгаарай. За угаасаа хүчтэй байгаа юм байна. Сайн байцгаана уу? Ихэн шүүхтэйг амбүлтүүнийг ухтан авцгаая. Шүүхч Ариун Баатар. Шүүхч Ануучин. Шүүхч Ундермаа. Урт удаага шүүж байгаа Trapper Rocket Base! Их юм үнэж таагүй шоугоо эхлүүлэх билүү? Авиасын монголчуу шоу нэвтрүүлэх ихэж байна!